За, томчуудаа, аав ээж нараа, ах эгч нараа, та бүхэн хүүхдийн нас сэтгхүү онцлогт тохируулан харьцаж байгаарай гэдгийг уриалж байна. Хүүхэд болгоныг тэр бүх насныханд хүүхдүүд гэдгээр нь биш. Тэдний сэтгэхүй, нас, за бас хүйсэнд бас тохируулан харьцаж болно шүү дээ. Охин хүүхэд, эрэгтэй хүүхдүүд гэдээ янз бүр байгаа. А манай улсын хүүхэд залуучуудын театр бид нар зүгээр уран бүтээлч хүнийхээ үүднээс бид нар хүүхэд багачуудыгаа бас нас сэтгэхүйд нь тохируулан урлагаар дамжуул соёлын боловсрол олгодог. А тэрний юу гэхээр хүүхэд бага насныхандаа, цэцэрлэг яслийнхандаа бид нар миний сайн найзууд гээд ан амьтдын тухай жүжиг тоглож өгч байгаа. За мөн 1-ээс 5 дугаар ангийнхандаа Арслан хүлэгт баатар гэж эрдэм номын хүчээр яаж амжилтанд хүрдэг вэ гэдгийг бас тоглож үзүүлж байгаа. За мөн дунд ангийнхандаа 18 дахь аврын хайр, ахлах ангийнхандаа одоо Ромео Жюльетта гээд ийм жүжгүүдийг бид нар хүүхдүүдийнхаа нас, анги, сэтгэхүйд нь тохируулан тоглож байна. Тааруулан тоглож байна. Тэгэхээр би томчууддаа хэлэхэд хүүхдүүдийг нас сэтгэхүйд тохируулан харьцаж байгаарай. Тэд нартай эерэг, сайхан дулаахан, инээмсэглэл дүүрэн аз жаргалтай зөв өнцгөөс нь харьцаж, зөв талаас нь дэмжиж яваарай л гэж хэлье да.